За, тэгээд та бүхэндээ хүрэлцэн ирсэнд баярлалаа. Өнөөдөр бол та нар яг одоо гэртээ бол айдас хүйдэстэй байж явах өдөр байсан. Бүтсэн өдрийн тэ яг орой яг энэ цагт бол хэзээ ч хүн амар тайван байж чаддаггүй. Яг ингээд нэг зураг бичсэн маргааш ажилдаа яана. Хоол идчихсэн, маргааш ажилдаа яана. Ном уншижсэн, зүгээр номоо ойлгохгүй, маргааш ажилдаа яаж явна. Тэгээд энэ сайхан айдас хүйдэстэй энэ цагаа бидэнтэй зориулах гээд ирсэн та бүхэндээ баярлалаа. Та нар үнэхээр гайхалтай харагдаж байна, үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна. Бүтсэн өдөр бол үнэхээр аймшигтай өдөр байдаг. Зөрөөд тав дахь өдрийн өглөө яагаад чи бүр нэг орноос инээц босч ирдэг те. <laughs> Сэрүүлэгнээс өмнө босч ирж сунаж мэн. Энэ чи одоо яагаад дуугарахгүй байна? Тэснэ сэрүүлэг энэ чи одоо ажиллаж байгаа юм уу? Аа. Тэ? Яагаад чи цаанаасаа нэг аз жаргалтай толийнхоо өмнө хувцаа байн байн сольж харж идэр. За, бас хаанч хоноо үлээ давхар өмд өмсдөг юм бэлээ. Жоохон зузаан хувцас хувцаслаа тэ. За, дотоороо өмд өмсөө явж амралтанд явж магадгүй. Тэснэ хажуудаа тэ майхан зайхнаа барьж бичсэн. За, майхан ч арай илүү дээ. Мах шарж магадгүй. Газан билет авчий да. Тав дахь өдөр бол үнэхээр эрсдэлтэй өдөр. Тэр тусмаа single үүдийн хувьд бол үнэхээр эрсдэлтэй. Онцгой бүтээлийг ойрынхоос.